Сомицоно тав хүндэ бэлтгэн хүрэгдэг 100 асуулт 100 хариулт нэвтрүүлэх юм аа өнөөдрийн дугаар хэлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор хөдөлмөрийн сайд ядам сонгийн санж бүтээг хүлцэн гэж оролцож байна. Сайн байна уу та танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байна уу өдрийн мэндийг хүргэе. Юуны өмнө бидний хүлээг хүлэн авч нэвтрүүлэх танд хүлцэн гэж оролцож байгаа танд маш их баярлалаа. Альва нэгэн нэвтрүүлэгт манай өөрийн гэсэн зориг байх ёстой. Бидний бэлтгэл байгаа энэ хүн нэвтрүүлэг оролцож байгаа оролцож байгаа хуучин талаас нь гаргаж ирэх нь хэцүү. Таны нэвтрүүлгийн эхний хэдэн асуулт таны нэр нас, цусны бүлэг, биеийн өндөр, жин гэх мэт нь тань танилцуулах байх болно. Ингээд хойлоо өнөөдөр нэвтрүүлгийн эхлэл. Таны хамгийн ихний асуулт таны нэр. Санж мэт өг. Таны нас. Таны нэр үү? Таны цусны бүлэг. Нэг. Шашин шүтгэл юм. Бодта. Таны гэр бүлийн танилцуулга. Гурван хүүхэдтэй. Гурван хүүхэдтэй. Эхнэр. Биеийн өндөр ба жин. Өндөр 171. Жин 80. Хүн болгонд хэлэх дуртай үг гэж байх юм. Таны хувьд таны хэлэх дуртай үг ямар үг байдгийг бол? Эцэг хичээл заяа хичээл гэж хэлдэг хэлбэр. Таны сонирхол болон хоббины хувь? Эндрийн төлөө бас нэг юмдтууд одоо юу гэдэг залуу байхтай ари өөр бас их айдр гээд одоо уу сайхан хөдөө эрүүл сайхан гарт хатмын хэд юм тастай хатмын доо сайхан зав гарах юм бол машин өөрөө гаряад сайхан дахиж явах сайхан залуу дунд нь машин дав ангөр хийж чана уулах энэ гэдэг нэртэй байгаа таны дуртай болсон дургуй хоолны хувьд ямар байдаг юм бэ? За ер нь Монгол хоолны дадртай. Сайхан давшаа, цог, бууд, хөл мах гэдэг дуртай болоод олно. Дургүй хоол гэж юу вэ? Хамгийн гол нь материал нь хаадаг.